сонсогч та бүхэндээ өвчин мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-аас 7-ын давгаас баасан аргийн 22 цаг арван минутаас хүргэж байгаа. Айцаа биш 21 цаг арван минутаас хүргэж байгаа. Айцаа хамтдаа тавцгаа өрөөтэй амар цаг нэвтрүүлгийн 2024 оны 8 сарын 28-ны лав гаргийн дугаар шууд өрхөд бэлэн боллоо. Студид хөтлөгч ундрах Ами найруулагчаар төвшнөр ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар илүү хурдан, илүү хэлбэр Payon цахим зээлийн аппликейшн мөн MonPay хэлбэр байна. За өрөө мэндийг сонсогчдод хүргэе. За өнөөдөр цааны ханаадны асуудалтайгаа бүр бөөм бөөнд. Тэгээ арайч нөгөө нэг хүндэрчээгүй болохоор ялчих ажиллая гэж гүлийгээ сууж явах хэвээр. За өнөөдөр сүнсний төхөөр хүрэгдэг. За чанцаа маань одоо Солонгосоос ялангуяа Солонгос сүнсийг хүрэгдэг бол би Монгол төхөөр хүрэгдэг байсан. А тэгтээ би 3 төгтөр болгон Монгол сүнс гэхээс илүү сүнстэй холбоотой гадаадын төхөөдийг төлхөө хүрэж сонин гачнаас нь хүрэж ивэл тийм ээ талигдчихгүй нууц харгаргийнхан гэдэг ч юм уу. Сонин сул юм оруулж ирвэл зүгээр юм болов уу гэдэг энэ жилийн үед л арай өөр өөр юм ярьж байгаа. За тэгээ би эхэлсэн тийм ээ. За би өнөөдөр бол сүнсэнд эзэмдүүлсэн хүмүүс юм бодит төхөөг хүрэх гэж байна. Би болохоор нөгөө Amityville-ийн аймшигын хаус гэд байшин гэдэг байдсан шүү дээ. Тэр нэг байшин ер нь өөрөө яагаад тийм заван сүнстэй болцсон юм? Гэмтэргүүд нь ер нь яаж анх гарсан гэж ахаа ухаж төглөө. Тэгээд нөгөө нэг сонирхчин зүйлэр дүүрэн хорвоо гэдэг номноос авсан шүү. Тийм. За гэмт хэрэг нь бол би хүрэгцэн. Гэр бүлийнхэн багшуудыг бол одоо нэг бодож хүнөөсөн юм байгаад тэр шүү дээ. Өө ин чин баг орсон 2-3 айл нь 2-3 лал үлээ үзэж чад гарсан юм шүү. Тэгээд энэ нэг байшин байгаа мó үнэхэр хүмүүст нь байгаа мó би өөрөө мэдгүй болохоор надад сонирн байгаад ингээд авцсан. А энэ тухай бол кинонод төрөл төрлөөр номууд төрөл төрлөөр байдаг тийм. Тэгтээ чинь яг нарийн өвч нь одоо хүртэл тайлагдаагүй тийм. Нэг өнцөг харах өнцөг гэх шиг өөр өөр талаас нь тайлбарлаад ах шиг байна. За би өнөөдөр эхлэх учраас төөхрөөр. Өнөөдөр нэг биш нилээд үний тухай. Гэхдээ энэ болохоор бодит төөх хүмүүс яг юм бодит хүмүүсийг энэ тентэс хайлаа дандаа гадаадын сайтуудаас дооруулж ирч орчуулж өргөж байгаа. За сүнсэнд эзэмжүүлсэн хүмүүсийн бодит төөхийг хүрэх гэж байна. Тэгэхээр нөгөө амьдрал дээр учир нь үл олдох аимшигт зүйлс олон байдаг юм байна. Одоо нөгөө мэддэхгүй хар гаргийнхан гэдэг ч юм уу тий үл мэддэх амьтад ч гэдэг юм уу. Чинь одоо далайн гүнжтэй яг юу хийдэг вэ? Ямар амьтан байдаг вэ? Мэддэхгүй л байна шүү дээ. Мэддэхгүй. А дээрээс нь сүнс чүтгэр гэдэг бол мөнхийн сэдв гэнэ. Хүмүүс сүнс байдаг юм уу, байдаг юм уу? Дээрээс нь чүтгэр гэж байдаг юм уу тий? Ийм сүнс байдаг учна. Ер нь бол хоёр тал олж маргалждаг гэнэ. А шашин талаас аваад үзэхэр сүнс байдаг, шинжлэх ухааны талаас аваад үзэхэр байдаггүй гэдэг ч юм уу. Гэтэл шинжлэх ухаан сүйд бол хүлэн зөвшөөрсөн тэг хүний сүнс байдаг а хэдэн грамтай гэдэг ингээд яваад байдаг. Гэтэ тэр нь одоо хорвоод л хийдэр үлдээд хүнд үнэхээр тэгэж гай бол тийм үү харагддаг юм уу гээ гэдэг бол бас тодорхойлоггүй л ингээд явж байгаа юм байлээ. За тэгвэл одоо өнөөдөр би та бүхэндээ сүнсэнд эзэмдүүлсэн гэж тооцогддог альбиас сурт тооцогчдөг хүмүүсийн төгөөдийг хүргэе. За хамгийн ихнийх нь бол бүр хамгийн алтартай нь буюу Аналис Мишель гэж охин байгаа. Энэ охины зургийг бид энэ тентэс нэлээд олон удаа харсан болоо да гэж. Би одоо арай харцаад яасан тэндэг царавэ гэж бодоос харж байгаа. Тураад ингээд тураалтаа ороод ер нь бол шашны одоо нэг юу болсон гэж үздэг юм хүн байгаа. За энэ охины хувьд болохоор каталог шашинтай гэр бүлд төрсэн. Тэгээ гэр бүлэрээ бүр ингээд шашиндаа хит хавтна гэж ярьдаг штеп. 7 хоногт 2 удаа сүмд очдог, байнгын залбирал үлддэг байсан. Тэгсэн охин 16 нас хүрмөгцөө үе ухаан алдаж ундаг. Таталтгүй хэлсэн. Таталтгүй тэгсэн. Тэгээд эцэг их нь болохоор за яг юу болчих вэ гэд гайхаад мэдээж хамгийн түрүүнд эмнэлэгт үзүүлсэн байна. Эмнэлэгт үзүүлсэн чинь за охины чинь бие махбодод бол ямар ч өөрчлөлт алгаа буюу өвдөөгүй. Охин ч ямар ч өвдөөгүй гэсэн байна. За тийм учраас ямар нэг эмчилгээ хийгээгүй. Тэгээд охин үргэлжлүүлэн сургуультай явах болоод явжсэн ч гэсэн нөгөө татаж ундаг нь бүр ихсээд хичээл дээрээ сууж байгаа таталт унаад өгөөд ихлэнгүүд нөгөө сургуулийнх нь хүүхдүүд нь ангийнх нь айгаад ерөнхийдөө хэцүү болж эхэлсэн гэсэн. За тэгээд яг тэр үеэс нь хүчээр шахуу баг эмнэлэгт хөтөлсөн нөгөө онш тодорхойгүй байсан учраас таталтын эсрэг юм болох гэсэн баг. Нөгөө эрүүл мэндийн талаас нь. Тэгээ охин сувлагч нарт болохоор өдөр мөдрийн цагаар ч юм уу те арай би энэ гайг байгаа үед те миний нүдэнд ингээ янз бүрийн юм харагдаад байна. Тэгээ энэ харагдаж байгаа юмнууд нь хэвийн биш маш юм өөрчлөлт юм харагдаж байна гэдгийг уулна. Ярьж эхэлсэн баг. За удалгүй охин бүр хүндрээд шизофрен сэтгцийн өвчний шинж тэмдэглэлч гэсэн охин. За энэ яад ингээд гэсэн чинь яг л галзуу хүн шиг орилж гашгах чинь за тэгээ нөгөө таталтын эсрэг эмийн үйлчлэгээ болонгот нь тариач гэсэн. Тэгтэл тарианч үйлчлэгээ болж өгсөн охин. Харин охиныг болохоор эмрэгт хөвтөх босноос яг
хош нэг жилийн дараа болохоро аав ээж нь Эрнест Алт гэдэг номлогчийг гэж тавьж авчирсан. За энэ эрүүл мэндийн талаасаа биш юм бол өөр талаасаа тий шашин талаас юм асуудал байгаа юм уу та гэд гэртэ ураад охинтойгоо уулзсан байсан. За тэгэхдээ номлогч нэг хэсэг одоо охинтой уулзж ингэж байж хагаад эрүүл мэндийн талаас бол охин чинь ямар нэгэн асуудал алгаа. Тэгтээ танаа охин чинь сүнсэнд эзэмдүүлсэн байна гэдгийг номлогч хэлсэн байгаа. За ингээд номлогч тэдэнд туслахыг зөвшөөрөөд гертэн цочлоод элдв янзын зан үйл хийж хэлсэн. Гэхдээ энэ зан үйл нь одоо энгийнээр ойлгогдохоор одоо манаахны тэл аамшаад ном ушаад энэ биш тамлан зовооч хэлсэн. Нэг өсөндөө туршилт хийж хэлсэн байгаа. Охин хоол унтнаас гарч хит их бүр хит их турж ицсэн. 30 40 хүн ил болж хэлсэн байгаа. Тэгээд нөгөө амьд үхтэл гэдэг шиг үхсэн амьдн чүрхэдөө мэдгэдэхэ болж хэлсэн. Нөгөө нэг айхтар зан үйл байна шүү дээ. За иймэрхүү байдалтай удаан байсны улмаас хоол дижил шингэний дутагдалд ороод 23 нас л хүрч чадсан. 23 наснда одоо амнасаа алдаад ерөнхийдөө нас орсон. Тэгээд 16 тагаас хойш 23 хүртлээ гэх маш их шаналсан байдаг. За энэ хүнд хэцүү нөхцөл байдлыг нь илтгэснийг бичлэг өгдөг. Тэрийг нь дүрсчүүлээд ингээд авцсан байдаг. Тэгээд нөгөө цохогч эртөө учраас би үзүүлж болохгүй юм л та. Манайха хайхаар гараад ирэх нэрийн бичэл олон хүнд хүрсэн нь болохоор хүн бүрийг айдас, чихүүдс олон дээрэс нь хайрлаж өрөвдөг сэтгэлгээ давхар үүрлж ирсэн. Энэ охиныг бүр ингээ өрөвдөөд тий яана аа нэг жоохон амт чи яагаад ийм юм болчихдог гэх мэтчлэн хүмүүс өрөвдөж исэн. За тэр бичлэгийг үзсэн юм байж магадгүй. Тэрэн дээр болохоор охин ингээ дөрлөөд мухаачаад яг өөр юм биш болчихж байгаа. Яг биетэн л нэг өөр юм орчиж байгаа юм уу та гэмээр. За тэг хамгийн сүүлийнхэн дүр зураг нь бол ингээ тураалтаа ороод за яг нэг гадны биет биетэн орсон юм шиг байдалтайгаар харамсалтайгаар нас орсон. Яг энэ зураг нь харагдаж байна. Ямар хөөрх охин. Тий. Тий ямар амар болдог тий. Яг гоно. За үргэлжлүүлээ дараагийнх нь болохоор. За дараагийн бас нэг алдартай түүхэн юу гэдэг юм гээд тэгсэн чинь Смурлийн гэр бүл гэж байт юм байна. За 70 оны үед болохоор дундуур болохоор Смурлийн гэр бүл бүр алдарсан гинэ. Тэг яагаад алдарсан гэхээр сайн талаараа биш. Бүх хүн ийшээ гэн гэр бүлд анхаарлаа хандуулсан. Яагаад гэдсэн чинь учир нь яг эдний гэр бүл чүтгэр шүглсэн гэж үздсэн. Тэгсэн дээрэс нь бүр элт мэлхтгэр герт нь гаж жигтэй зүйлс мэдрэгдээд бүр харагддаг болсон. Гэтэ энэ ганц хүн төш гэр бүлийн бүх гишүүд нарагдчих хэлсэн. Тэгэхэр аимшигтэй. За ингээд эдний хаан амьдарч байсан гэсэн чи Пенсилвани мужийн Барон Питсон гэдэг хотод амьдардаг байсан. Тэгээд гэрээс нэг тийм өмхий хангалж хэлсэн. Байд суух нөгөө хоолоо шугам хоолоогоо солиод ч нэмэргүй өмхий хангалаад ах хүүхдүүд нь бүх зүйлийг ингээ хараад тэгээд харахснаас гадна айснасаа болоод хүүхдүүд нь 50 онд чадхаа өлсөн. Тэгээд ааш зам өөрчлөгдөж хэлсэн. Маш муухай ааштай болчих хэлсэн. Хайрцагаа аргагүйсэн маам л та. За ингээ аргаа болсон ээж ах хоёр 1986 онд болохоор гэртээ чүтгэр судлаач буюу сүн судлаач алдартай хосууд байдаг. Эл Лорин, Лорин өрн нарыг гэртээ авчирсан. Энэ хоёрын талаар бид их чад хүргэнэ дэлгэрэнгүү. Ингээд энэ хоёрыг авчирсан маам л та. За тэгээ хосуудыг хийснээр болохоор нөгөө туршилтад хийсэн. Энд сүнс байна уугүй юу гэдэг юм туршилт хийд юм ээ л те. Смурлын герт байсан чүтгэр нь хитрхээ хүчрэгдсэн байсан. Буюу манахаар нэ бээжсэн байсан, дийлдэхгүй болсон байсан. Тэгээд за гэрээс нь хөөх орлого хийгээ зан үйл хийж хэлсэн юм байна л та хосууд. Тэгээд шашны хөвчм тоглолт юм байна. Тоглоод залбирах замаар ятахыг оролцсон сүнснүүдийг тэр бийчсэн сүнсийг чинь гэр бүлийг 50 орхиоч я оо яваач я гэсэн чинь эсэргүүцтэй илэрхийлээд хосуудад болохоор толны тусгалт харагдчихсэн. Өөрийнх нь дүрсийг харж байхад надтай зэрэгцээнийг харагдаж байна гэсэн үг. Сүн судлаач ч гэсэн тийм ч үгүй үздэ. Яг чи хэрэгтөлөө төлөө бүтэн мөрлөө гэж. Тийм ингээд толинд нь харагдаж дургуутлаа илэрхийлж эхэлсэн. Дээрээс нь бүр их эсэргүүцэд тавилах одоо тэг гэрийн тавилгауд нь сэгсэрч чичирвүүлж ингээд хөдөлгөж эхэлсэн ба. Тэгэхээр би энд байна гэдэг өөрөө баталж чадсан. За ингээд хосууд шалгалт хийхэд одоо гертэн тий үүзлэг одоо юу гэдэг тий тэр үйл ажиллагаагаа явуулаад ингээд температур нь буурч гисэн. Гэрийн температур нь буурч мэдээд тэгээд герт бүр маш хүүт мас буюу харанхуй мас үүссэн байгааг нь мэдсэн гэж хэлж байгаа. Тэгээд чүтгэрийг тонилгох одоо нөгөө нэг зан үйлээ шашны зан үйл хийгээд байгаа штеп. Хийхтэн сүултээ бүр чүтгэр явахгүй гэдгийг илэрхийлээд чи одоо өөрөө яв гэдэг утгаар нь эндээс яв гэдэг толон дээр бичиг үлдээсэн байсан. Тий бүр ингээд боддоор бичиг үлдээсэн байсан нь үнэхээр бичсэн сүнсээс юм байна гэдгийг баталсан байлээ. За түрч бүхэл энэ бичсэн чөтгөр нь энэ гэр бүлд хүчрхийлэл үлдэж хэлсэн. Бэлгийн тарамт учруулж хэлсэн. Тэгэхээр бийт нь ээлт мэдэх гэдгээр байсан гэсэн. Гэр бүлийн гишүүдэд нь бийт нь хүрэх юм те бэлгийн хүчрхийлэл үлдэж хэлсэн юм аа л та. За ингээ аргаа басан гэр бүл нь 1986 оны гэрээс нүүж явсан ч гэсэн гэрийн эзэгтэй болох ээж Жанет Смурл ойрхон цаг хэлтэй гэрте үлдсэн. Новог. Тэгэд энэ бүсгүй яг яасан юм гэдэг би хаагад олсонгүй.
тэр сүнстэй байшндаа ганцаараа үлдсэн. Яагаад ийм сонголтыг хийсэн бэ? Бас энэ. Автсан юм байна. Тэгээ үлдчихсэн. За дараагийн нь болохоор их сонио. Бидний хамгийн сайн мэддэг Morgan Premium гэдэг жүжигчин байгаа тийм ээ. Энэ жүжигчний ач өхний тухай бас мэдээлэл гарсан байна. Үгүй тийм үү? Тий, одоо ингээд сүнсэнд эзэмдүүлсэн хүмүүсийн бодит түүх гэдэг англи дээр бичээ хахаар гараад ирчлээ. Тэгэхээр Morgan Premium-ийн ач өхөн гарсан. За тэгэхээр Hollywood-ийн нэр жүжигчин Morgan Premium-ийг гэдэг танихгүй юм болоо аахгүй. Харин ач өхөн болох тухай үедээ байсан 33 настай Эйдина Хейнес гэдэг охин байсан. 2015 онд шүү дээ Ламар гэдэг залуу. За 16 удаа хутгалж амь насыг нь хүнөөс ач өхнийг нь ой ямар хүнөөсөн байдаг. Тэгээ цагдаа нар хэргийн газар ирэхэд юу болсон бэ гэдсэн энэ их сонио. Ламар хэлэхдээ Эйдина бүсгийг хутгалаад тэгээд хажуугийн хөндлөнгөн гэрчүүд хэлэхдээ чөтгөр минь түүний бинээс зайл гэдээ орилж исэн гэж байгаа. Чина бинээс нь гар зайлаад үг гэдээ охиныг ингээд 16 удаа хутгалж исэн. За тэгээд цагдаа нар мэдээж гэмт хэрэгтнийг баривчлаад одоо мэдүүлэг авахд чөтгөр биенд нь орцсон байсан. Би зүгээр л тэр бүсгүн бинээс чөтгөрийг гаргахыг оролцсон. Би хүн алаагүй гэдэг мэдүүлэг өгсөн. Нэггүй хөрх өгөх юм шүү дээ. Тийм. Гэтэл энэ хамгийн сонирхолтой нь энийг маш олон баталсан байдаг. Жүжигчний ач хүн сүнсэнд эзэмдүүлсэн байсан гэдэг нь баталдаг юм байна. Тийм. Тэгэхээр юм сонин сонин ямар тийм сонин сонин үйлдэл бас гаргадаг байсан гэдэг нь бас баталсан байх юм байна. Тэгэхээр одоо тийм ч юм уугүй ч юм уу сэмтггүй лээ. За дараагийн нь болохоор Солонгос гэр бүл гэж байгаа. Энэ болохоор 2015 онд өмнөд Солонгос улсын нэг гэр бүлийн 5 гишүүн Германы жүжигт бодолд 41 настай бүсгүйн амиг бүлэхс эргээр барьжлагдсан. Гэр бүлийн 5 гишүүн. Пүүх. Тийм. 41 настай нэг бүсгүй амиг бүлэгч байгаа юм л да. Тэгээ гайхаад ч гэдэг гэр бүлэр яагаад ингэж тэг хүн алчсан хүүхдүүд нь ээж наав хүүхдүүд нь ингээ алдсан л да. Тэгээ барьжлагдсанараа бас мэдүүлэхдээ юу гэсэн гэдгсэн чинь сүнс зайлуулдаг аа. Манайх гэр бүлэрээ сүнс зайлуулдаг ийм гэр бүл. Аа тэр бүсгүй болохоор чүтгэрт эзэмдүүлчихсэн байсан. Тэгээ тэр бүсгүй туслаад биенээс нь сүнсийг нь зайлуулах гэсэн дээ. Ямар үйлдэл хийсэн гэсэн чинь алчуураар толгойг нь бүтэн ороогоод хоолойг нь хувцаар нь уяад цээцэн хэсгийг нь маш чанга даавуугаар хүлж хэсэг байлгасан. Гинкосонд боомлаад алдсан. Тийм байна. Тийм бүх энэ нэг амьсгалах ямарч боломжгүй болгоод тэгээд энэ хооронд нь мэдээж бүх юм баглуулсан байгаа бүсгүй амьсгалж чадахгүй байсан учраас гэр бүлийн гишүүдээс болохыг хүссэн. Би бүр ингээд амьсгалж чадахгүй байна. Одоо намаа ингээд болчих болох уу гэхэд нөгөө нэг сүнс зайлуулдаг гэр бүл шүү дээ. Ийм дээр тэрэндээ бүрэн автцсан гэр бүл учраас өргөлжлүүлээд энийг хийгээд байсан. Ингээсээр гад бүсгүйг амнасаа алдан алдтал нь энэ үйлдэл хийснээр бүсгүй одоо амьсгал боогдож амнасаа алдсан. Байдаг. За дараагийнх нь нэг юм бас нэг харамсалтай юм болсон. Яас ингэ гэдгсэн чинь Эдир Гусман гэж байгаа. За Вирджиния Можид болохоор нэг гэр хоёрхан настай охин шүү. Хоёрхан настай охиноо чүтгэр шүгэлсэн учраас нөгөө чүтгэрийг нь бинээс нь хөөж гаргахаар оролцсон гэж хэлээд охины хаймнаас нь үрсэн. Би Вирджиния Можийн тэгэд энэ залуу бол 20 гаруй жилийн хорихал авсан байгаа юм л да. Зохин Жослин гэж 2011 оны 11 сард нас барсан байдлаар олдсон. За тэгээд прокурор тийм ээ шүүхэн шинжилгээний хэн болохоор одоо мэдүүлэг авахд Гусман хэлэхдээ охиныхоо дотор чүтгэр байгаа гэж бодсон. Бодсон. Түүний одоо бизнесэндээ чүтгэрийг хөөх гэж оролцсон. Ийм мэдүүлэг өгсөн гэж хэлж байгаа. За хуульч Стефани Шорт хэлэхдээ болохоор хэргийн газар ирэхэд ийм нэг уяг гадаа нэрхэд ийм байшингийнханд гадаад юу гэдэг штэ террасн дээр гэж ярьдаг. Тэгээ террасн дээр нь баахан хүмүүс ганцаараа байгаагүй. Тавцсан дээр хит хитийн спончууд библ барьцсан залбир л үлдээд чүтгэр хөөх замуулыг зогсож байгаарсан. Йоо юу штэ чүтгэртэйсэн юм шиг. За тэгээд хэрэг тухайн хэрэг болсон газар герт нь ороход бяцхан охины цогцыг хүнжил битэ ороосон байдалтай унтлахны өрөөний орон дээр тавьсан байсан. За өрөөнд хит хитэн библ болон бусад шашны ном зохиолыг ээн тэнтгүү тараага тавьсан байсан гэж хэргийн газар очсон хэлж байгаа. За охиныг одоо шүүхийн задлан шинжилгээнд оруулахад Жослины гимтэл нь хавирга нь хугарсан. Хит хитэн хавирга нь хугарсан, хит хитэн газраа маш их шалбарсан, уу шиг нь няцрал дотор цус алдтаа гэдэг тохиолдол. Тийм. Гэхдээ эннээс болж охин асуураагүй буюу үхлийн гол шалтгаан нь гараараа амьсгалыг нь боохоосон байна гэж тогтоогдсон. Тэгэхээр охиноо ерөнхийдөө баймлаад алдсан гэсэн үг. За энэ нь яагаад ийм юм актер оо хавирга нь хугараад тийм баймлаад алдсан, хавирга нь хугараад хит хит шалбарлцсан юм бэ гэдгийгсэн чинь охиныхоо биеэс ад цэцгэрийг хөөж гаргах гэсэн нөгөө нэг шашны зан үйл ихтэй яасан гэсэн шашны тэр том том зузаан хавтастаа номоор цогсон юм.
номоор цохоод нөгөө өмдний тэлээ гэдэг тий тэлээгээр маш ингэж оролгосон гинэ. Бинээс нь гар зайл гэж хөөж яваад тэгэд охноо хамгийн сүлд нь одоо баг өөрийнх нь ойлголтоор бинээс нь тэр шүнс чөтгөр нь гарахгүй байсан учраас баймлаа талцсан юм байна. За энэ үйлдэл бол хүмүүсийн тухайд хүмүүсийн сэтгэл нь сэв суулгаад зарим хүмүүс бүр үнэхээр үзэн ядчихсан. Энэ бол үзэн ядхаас чарахгүй үйлдэл. Хоёр настай хүн. Өгрөө балиар юм тийм шүү дээ. Тэгэхээр том том номуудаар л үсээ цохоо тавирга маврын нухлаа айцл юм байл л дээ. Одоо чөтгөрийг зайлуулгах зүйл үйлдэл юм гинэ. Энэ ер нь шашин гэж худлаа бухад өөртөө гэмтэргийн угаатай юм шүү. Тэ байж болгоо. Гэтэ нөгөө гэрээр нь өөрөө сэтгцэн асуудалтай ч байсан юм уу? Ингээд гэрээр нь дүрэн ном дэлгэцэн тий. Яг ямар учраас тэр охинд чөтгөр шүү гэсэн гэж үзээд байгаа юм бэ? Хүүхэн жоох. За дараагийнх нь болохоор энэ бүр миний түүхүүдээс хамгийн харамсалтай юм санагдсан. Ямар хэцүү юм бэ гэд. За Закая Авири гэдэг юм бүсгүй байгаа юм л да. Дөрөв хүүхдээ ээж. Дөрөв хүүхдээ ээж маш мундаг хүүхдүүдийн төлөө амиа тавьдаг юм бэ. Ээж байж хагаад 2014 оны нэг өглөө даваа гарагт өөрийнхөө нэг настай хүү болох Норил, хоёр настай охин болох Зин янарыг хутгалж амнаас өгсөн. За тэгээ яагаад хөнөөч вэ гэдсэн чинь би өөрөө чөтгөрт эзэмдүүлчихсэн байсан. Миний дотроос дуу хоолой гараад энэ хоёрыг аль гэдэг тушаал өгсөн. Би өөрөө биш байсан. Тэр биш байсан гэдгээ одоо цагдаа нарт мэдээлсэн. Тэгээд бүсгүйг цагдаа нар аваад явхад маш ихээр шаналж, хямурч, уйлж, бараг юм галзуурлын ирмэгтэр ирсэн юм байна лээ. Тэгээд ихсэн маам л да. Тэгээд түүний чөтгөрт эзэмдүүлсэн байсныг нь хуршууд болон найзууд нь нотолж байсан. Тэгэхээр одоо нэг юм сэний үйлдэл ч юм уу дээр орж ашигдсан ч юм уу өөрөөсөө өөр бас юм болсон юм шиг байна. Тэгээд гэхдээ энэ чөтгөрт эзэмдүүлсэн гэж нотолсон ч гэсэн дээ нөгөө нэг баримтаар тэр чинь гарч ирэх юмр дотороос нь тэр чөтгөрийн гаргаж харсан хүн байх ш. Учираас хорихол бол авсан. За амд үлдсэн хоёр хүүхдийн нэрсийг нь насанд хүрээгүй. Тэг хүчрхийллийн гинтэргийн золиос одоо хохрогч болсон учраас нэрийг нь нууцсан зургийг нь ерөнхийдөө ил гарахгүй байгаа юм байна. Тэгэхээр харамсалтайгаар хоёр хүүхдийн амь насыг ингээд хөнөөцөн. За энэ талаар тойргийн шүүгч нь хэлэхдээ болохоор за бүсгүй те хүүхдүүдийн амийг хөнөөсөн хэрэгээр хэрэгээс болохоор ямар нэгэн байдлаар эндээс ашиг олох ямарч боломж байгаагүй. Одоо хүүхдүүд амьд атгалт ч юм уу те хамрагдуулаг гоёр хүүхдийг хөнөөчвөл мөнгө авах ч юм уу те өөрөө санхүүгийн хямралт ч юм уу ийм байдалд ороагүй байсан. Өмнө нь уур уцаарынхаа байдлаас болоод хүүхдүүдээ гэр бүлийн хүчирхээлэл үүлдэжсэн ч юм те ийм ямарч түүх байхгүй юм хэ те. Дээрээс нь арх мансууруулах бод сэргэлжсэн гэдэг ямарч нотлох байхгүй тийм баримт байхгүй. Мансууруулах төрлийн бод сэргэлдэггүй арх уудгүй юм бэсгүй байсан. За тэгээд 2015 онд өөрөө ким буруутаа гэдгийг хүлэн зөвшөөрсөн. Тэгээд сэтгэл зүйн нөгөө онцлогоо эддэг шүү дээ. Сэтгцийн эмчтэй онцлогоо ихтэй хоёр тулд эмгэгтэй гэдэг юм том онш тодорхойлогдсон байт юм бэлээ. За тийм учраас нөгөө шоронд байх хугацаанд нь ч гэсэн эмнэлгийн тусламж үзүүлээд сэтгэл зүйн эмчилгээ бас хийгдсэн. За хамтраалагчид танилцуулээд танилцуулаад үргэлжлүүлээ. Илүү хурдан илүү хэлбэр PayOn цахим зэлийн аппликейшнийг танилцуулъя. Тэгэхээр та PayOn аппликейшнээ гар утсандаа суулгаад хэрэглээ бүртээ тохирсон зэйлээ илүү хэлбэрээр авах боломжтой. Тэгэхээр та цалингийн бизнес эсвэл бүр малын чуулгатай байх боломжтой. Орлогоо нотлоод 5 сая хүртэлх үнийн үнэтэй цахим зээл, 300 сая хүртэлх үнийн үнэтэй автомашины зээл, 24 сарын хугацаатаа урьдчилгаагүй лизинг, 200 сая хүртэлх барьцаа зээл зэрэг төрөл бүрийн үйлчилгээг авах боломжтой. За ер нь бол Улаанбаатар хотод 9 салбартай тэгээд 15 аймагт үйл ажиллагаагаа явуулд юм. Тэгэхээр өөртөө ойрхон салбараа хайж олох хэцүүж магадгүй шүү дээ. Тэгэх юм бол хамгийн амархан нь PayOn гэдэг аппликейшнээ гартаа татаа суулгах, утсандаа татаа суулгах. Тэгээд шууд аппликейшн дээр ороод өөрийнхөө локейшныг сануулад ч юм уу эсвэл өөртөө ойрхон байгаа салбараа хайгаад олчих юм биш үү. Тэгээд Google Play Store, iOS үйлдлийн системтэй бол тэгээд тэгээ нөгөө нэг App Store-оос дата авчнаа. Холбогдох утасны дугаар нь 7533 1111 7533 1111. За social ID нь болохоор PayOn гэд хайхаар гараад ирнэ мөн tabanbogtfinance.com гэдэг хайхаар гараад ирхнэ. Баярлалаа хамтраа ажилласан илүү хурдан илүү хэлбэр PayOn цахим зэлийн аппликейшн байлаа. За. За. За баярлалаа. За би нөгөө Алдарт Amityville-ийн Амшигын байшингийн түүхийг ярьж өгье. Ер нь бол энэ Нью-Йоркийн Long Island-ийн яг өмнөд эрэгт Amityville-гээд хот байт юм байна. Энэ хотын захын хоролд байрладаг гинэ. Тэгээ энэ байшин болохоор яг Голландын колони үеийн том байшин. Ер нь Голланд загвартай, хим маягтай. Тэгээд одоо бол аймшигт байшин гэдгээрээ түүхэнд үлдсэн маш олон кино, ном, зохиол. За бид ч өөртөө яриад явж байгаа те. Тэгээд дэлхийд аяра мэддэг. Тэгсэн энэ байшин ер нь яаж барьсан юм?
гэдгийг сонирхлоо л доо. Тэгээ яг энэ Amityville хотын Ocean Avenue гэж одоо далайн өргөнчлөө гэж орчуулах юм уу та 112 дахь байшин гэж явт юм байна. Тэгээ 3 давхар байшин анх 1927 онд яг энэ хот баригдаад энэ суурин Amityville гэдэг чинь суурин байлаа жижигхэн газар байлаа одоо сургууль хотын захиргаа номын санта болоод ер нь хот гэдэг төрхөө олж яхад нь барьсан юм байна. За тухайн цаг үе бол яг Голландын колонийн сэргэн мандалтын үе байсан гинэ. Тэгээ байшин ч гэсэн яг энэ хэлбрээр баригдаад яг 27 онд сүндэрлсэн. За анх бол энэ байшингийн газрыг Ирландын гэр бүл Тарелингийн талбай болгон ашиглаж байсан гинэ. Тэгээд энэ газраа Ирланд гэр бүл Джон Кэтрин Мойнахин гэдэг хосуудад зарсан. Тэгээ хосууд болохоор газар дээр яг энэ байшингаа анх бариад гэр бүлээрээ ад жаргалтай амьдэрсэн. Ерөөсөө тийм аимшиг юм бол байгаагүй. За анх бол байшин таван унтлагын өрөөтэй, гурван ариун цэврийн өрөөтэй. Тэгээд ер нь бол өрмөцтэй, өвөртэй. За тэгээд тэр байшингийн гурван давхрын нөгөө хагас цонхоогаарштай нэг дугуй хэлбэртэй гээ хэлбэрийн нэг хагас дугуй цонхоогаар тэр цонх бол өвсөх өрмөц хэлбэр одоо царайтай харагдуулдаг байсан. Тэгээд яг юм сувгийн иргэд барилдаг учраас завьны агуулгатай байсан. За тэгээд сүулт эднийхээ судалтаж авсан айл болохоор усан сан хийж өгсөн байсан юм. За энэ газар юу н харагц юм уу? Энэ хараал нь юунаас эхэлтэй юм бэ гэдэг бас жоохон хайлаа. Тэгсэн чинь энэ Amityville аж үйлдвэрийн хувьслын нөлөөгөөр ер нь бол энэ одоо хөгжөөд зундаа Нью-Йоркийн захыг зорддог чинээлэг одоо хүмүүсийн цуны амралтын газар болж хувирсан. Тэгээ ер нь бол бусад үедээ болохоор өртөө 4000 гаруй хүн амтай намгүм тайван амгалан газар байсан. А энд нэг юм сонин юм болсон нь Алдарт Аль Капоне шүү дээ нөгөө маф энэ Amityville гэсэн хөрөнгөтэй нууц хангамжийн бааз нь бас яг энэ Amityville гэдэг хотод бас байрлаж байсан гэнэ. Тэгтээ энэ мафас сүулт нөгөө муухай төхөн эхэлнэ. Голландчууд нөгөө нэг колонийн одоо оргил үе байлаа гэсэн чинь эргэж сэрсэн үе байсан гэсэн тийм үү. Нутгийн уугуул индианы овог аймаг байсан. Шинекок индианс гэдэг ийм аймаг байсан юм л та. Овог байсан юм. Эдний эсрэг голландчууд аллах үлдсэн. Гэхдээ яаж аллах үлдсэн бэ гэхээр энэ голландчууд индианчуудын эсрэг тулалдах тийм арга одоо чадварлаг айрамтай байгаагүй мэн л та. Тэгэнгүүт нь Джон Андерхилл гэдэг англи хүнийг хөсөлсөн. Энэ зэрлэг хүн 24 цагийн дотор 120 индиан хүний амиг хөнөөсөн. Овгийн ахлах, махлах те гүнж мүнж өөр хэн бидэг бүгдийг ингээ хөнөөсөн байдаг. Энэ аимшигт явдлын дараа 1953 онд Amityville энэ 44 оны хэрэгэлтэй. Тэгээд 53 онд Amityville-ийн байшингаас ердөө 1.5 миль гэдэг чинь монголоор одоо 2.4 км юм уу та. Зайтай замын хажуугаас 24 хүний арга хэсийг ухаж гаргаж авсан байдаг. За ер нь бол яг тэр нөгөө одоо сүнсний ангуучны тэрэг хүмүүс өгдөг штэ тийм хүмүүсийн одоо ярьж байгаагаар бол яг индианчуудын өшөө авах хүсэл хараал хар энерг эннээс үүдэлтэй хар энерг яг энэ Чингисэн бах тэгээ энэ хөрсөн зовлон зүдгүүрээр бохирдсан тэгээд сөрөг энерг яг энэ газарт нь үлдсэн байж магадгүй гэж тайлбарладаг. За тэгээ энэ муухай Джон Андерхилл гэдэг хүн чинь индианчуудын энэ 120 хүнийг хөнөөчөөд тэгээ бүр хүмүүс ингээд нүү туслах зэргүүд нөгөө шта оршуулын барьэ гэхэд үгүй наад уула байлгачаа гэдээ өөрөө энэ цогцсон дундаа өглөөнийхөө цаг уужсэн гэж байгаа юм чинь энэ байлаа. Айгуу муухай. За бас нэг юм аимшигтай хувилбар өгдөг гинэ. Тэр нь болохоор шашин руу орж байгаа 1692 онд Catholic шашны сургалт одоо нэг ламтан энэ байшинт одоо бариад одоо байшинт хүмүүсийн нэг өсвсэг бишрэлтэй хүмүүсийн авчраад тэгээ шашны номоо номлж исэн юм ээ л та. За тэгээд муу юрсэн шингэсэн хүмүүс байх юм бол тэрийг одоо тэмцэж гэнэ гэж зодн хөнөөн. Тэгээд сүулдэйн шашин нь одоо хит ингээд автаад ирэхээр ер нь юм хитрэхээр аюултай шүү дээ. Тэгээд сүултээ зэрлэг баталтаар хөнөөсөн. За тэгээд эндээс одоо бас сүнс үлдсэн байж магадгүй гэж үздэг юм байна. За ийм харгалзал явагддаг байсан байх юм. Тэр саяны индианчуудын хөнөөсөх хэрэг бол 1900 тийм болсон шүү дээ. Тийм. Иннээс л ер нь хамаг муухай юм үүссэн гэж үзэж байгаа юм байна. За яг үний дараа саяны тэр нэг улам бага хүмүүсийг авчирч одоо бас шашны сургаал нь майлдчихснаас сүултээ хөнөөгөө явцсан юм байна л та. За энэ хугацаанд нөгөө нэг Джон Кэтрин Мойнахин гэдэг хүмүүсийн байшин авсан байгаа тийм үү. За эдгээр ингээд нас орсны дараа охин Эллен гэрийг нь өвлж авсан. Эдний гэр бүл энэ одоо нөгөө саяны голландчуудаас голландчууд эзэмших үед нь бол нэг хэсэг хугацаанд байшингаа орхиж авчаа буцаж ирсэн. Гэхдээ 36 жилийн турш энэ гэр бүл амьдарч байгаад ямар ч асуудал гараагүй. Сүнс өдрийн нэтрэ гэж юу ч байгаагүй. За эцэст нь Эйлен 1960 онд Джон Мэри Райли нарт байшингаа зардаг. За тэгсэн чинь Джон Мэри Райлигийн гэр бүл угаасаа өөртөө асуудалтай байсан учраас гэр бүлээ эцэст нь цуцлуулаад салаад 1965 онд бидний мэддэг Дефиогийн гэр бүлийнхэн орж ирдэг.
За нөгөө нэг том хүн гэр бүлээ бөөнөр нь хөнөөцөн хэрэгч одоо энэ шүү дээ. 65 онд Дефиогийн би гэр бүлийнд орж ирээд аав нь өөрөө угаасаа жоохон харгас хүн байсан. Тэгээд том хүү Роналд нь согтруулахундаа хар тамхинд донтцсан байсан гинэ. Анхны одоо бидэнд нөгөө сүнстэй барьсан гэдэг алдлыг мэдрүүлж байгаа юм нь 1974 оны 11 сарын 13-ны өдөр. Роналд тэр нөгөө Хенри гээд хажуутай байдаг баарандаа гүйж очоод шүн орой 18 цаг 30 минутанд манай гэр их нэг тий манай ээж аваа хоёрыг буудчлаа туслаарэ гэж тусламж өгч очдөг. Тэгээд яг энэ баарнаас 5 хүн яг Роналдын машин цуугаад гэрт нь очиход хоёр ах нь тий ах дүүнэр нь ер нь гэр бүлийн нөгөө ихчдүү тавуулаа байсан дөрвөн ихчдүүс нь хүнөөд буудулцсан, ээж аваа хоёр нь буудулцсан ганцаараа залуу амьд байгаа байхгүй юу? Энэ залуу өөрөө буудсан. Энэ залуу энэ хэргийхээ төлөө 6 удаа бүх насаараа хорих ял ногтож одоо авсан байдаг. Тэгээ 25 жилтэй нөгөө нэг давж залдах хэрэггүйгээр ялаа хөнгөлөх боломжгүйгээр шоронд суусан. Одоо ч баг би буруудаг бол амьд байж магадгүй. Энэ хамгийн анх энэ залуугийн хэлсэн юм нь юу вэ гэхээр сүнс манай байшинд байдаг тий. Энэ сүнс надад ингэж гэрхнийхээ хүнөө мөнөө гэж ярьдаг. Эндээс хамгийн анхны нэг амьд филийн байшингийн аимшигтай түүх эхэлт юм байл. За тэгээд энэ Дефиогийн гэр бүлийн дараа одоо хоёр дахь нөгөө нэг амир гэр бүл нь болохоор юу штэ? Зөвлгөө. Луцийн гэр бүл орж ирсэн. За Луцийн гэр бүлийг бид нэр ер нь бол кинон дээрээс түүхэн дээрээсээ бид нэр мэдж байгаа тий. Гэхдээ ер нь гэр бүлд ямар хуу юм болсон бэ гэдгийг би одоо эндээс уншаад өгье. 22 за зарим их сурвалж дээр 28 хоног яг энэ байшинд амьдэрсэн гинэ эдний гэрүүл. Тэгсэн чи яасан гэхээр шүн унтчихад нь хөлнөөс нь ямар нэг юм татна. Эсвэл яг ойдлын юм уу эсвэл хүүхдийн өрөөнд нь байнга ялаа бүр ингээд бужигнжийдэг. Тэг хичнээн тэр ялааг цэвэрлээд тэ хамгийн маа битүүмжилсэн чи маргааш нь дахиад битүү ялаа болцсон байдаг. За тэгээд Джон болон нөгөө нэг дээр ингээ алдах болсон хоёр давхрын өрөөнөөс вэ штэ тий цонхны шил нь өрөөнийх нь цонхны шил гинт хагарчин эсвэл гинт ингээд юу яадаг хүүтэн болตก эсвэл гинт ингээ бүхчим халуун бүр халууцмар шатам халуун болตก гинэ тэгээд айгүй тийм хачирхалтай явдлуулдаг за дээрэс нь гинт ингээ гэр бүлийнх нь хүмүүс агаарт ингээ хөөрөөд эхэлдэг амир байгаа ч тий зүгээр юм ажсан ингээ жингүүдэд байгаа юм шиг хөөрөөд эхэлдэг эсвэл ямар нэгэн юм ингээд шатын гин дагаад нэг тийм нялцгай ногоон ч юм уу тийм юм ингээд урсдаг. Эсвэл ингээд гинт зүгээр байж яснаа ялцмагч юм шиг бүр нэг ялцарсан юм байлаа. Тийм өнөр өнөртдөг. Тэгээ ерөөсөө л ингээд гэр бүлийнх нь нэг нэгээр өвдөн тээ сүулдэ бүр ингээд энд 22 хоногийн турш нэг шүнж 50 амьдраагүй. Гэр бүлийнх нь хүмүүсийн зан ааш нь өөрчлөгдөн. За тэгсэн чинь эхнэрийнх нь биен дээр хачирхалтай зураснууд гарсан байна гинтгэл нэг өглөөс хэрэгдэх юм болсон байна. За гэрийнх нь эд зүйлс ингээ байсан байрнаасаа хөдлөн өрөө мөрөө дамжцаг өөр газар очсон байна. За эсвэл бүр ингээ нэг өдөр ингэсэн гинэ гэр бүлийнх нь байрныхаа өмнөх гудамжинд тийм том мөр үдсэн гин. За тэнгүүтээ энэ дахиад нэг сони юм нь болохоор яг нэг байшингийн доод давхар гэж байдаг штэ. Ер нь бол ихэвчлэн агуулгах цагийн давхар тийм цорын давхар тийм энд ямар ч тийм нэг өмнө нь байш машингийн зурагтай гарч ирэгүү тийм улаан нууцлаг өрөө байсан. За тэгээд эдний нохоо бол тэр өрөөний хаалганд төхөж ирээд зүгээр ингээд байж чадахгүй хуцаа дайраа тий хаалга онгоон утна бүр ингээд орхон битэл буцаж цухтаад бүр ингээд гаслаа цухтаад исэн гэд ийм амар амар юмнууд болж исэн. За тэгээд хүн амьны эднийх ер нь яагаад энэ байшинд орсон юм бэ гэхээр эднийх жоохон мөнгө муутайсан юм л да. Аав нь бол бизнес эрхэлдэг. Тэгтээ мөнгө хэрэгтэй байсан учраас хямдхан 80 сая доллар гэжсэн байшин худалдаж аваад тэгэл орцсон. Ер нь бол яг мөрөөдлийн машин гэсэн хэрэгтэй харуулаад орцсон. За энэ төр зөвсөрлөө. За хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. MomPay хэлбэр айлаа. Тэгэхээр MomPay аппликейшнд хамгийн гол нь төрлийн бэлгтээ урамшуулал үүрэгтэй явж байгаа. Тэр урамшуулал нь эхтэн дохроо MomPay-тэй бэлгтээ та супермаркетудаас 250 сая төгрөнөөс дээш худалдаа авал тэгээд MomPay-ээр төлбөрөө төлөөд 25 сая төгрөнгө худалдаа авал тэр эрх хэмжээ бүлгийн тавчих. За төлбөр хийгээд та бэлэг аваад тахна шүү дээ. Тэгээд шүү дээ. Болж шүү дээ. За дараагийн талаар кофетай. За кофе уудаг хүмүүс бүр одоо CUJS 25 сүлжээ төлбөрөөс 20 сая төгрөнөөс дээш худалдаа авалт хийж шүү дээ. Тэгэхээр MomPay ашигласан төлбөрөө төлөөд Америконо авах эрх хэмжээ бүлэгийн тавчихна. Нэгэн тал худалдаа авалт хийж амжин тээ давхар бэлэгтэй авах хэрэгтэй. За дараагийн MomPay-тэй камер гэж байгаа. 10,000-аас болон камер гэж байгаа. 10,000 төгрөг болон түүнээс дээш үнийн дотор тоглоом цэнэглэх болон худалдан авах авалт тутамдаа урамшууллалд оролцох нэг хэрэг хаваа явах юм байна лээ. Тэгээд турхаа эрхээ ашиглаад 14 хоног тутам болох урамшууллалд оролцсноо. Энэ нь болохоор гейминг гар утас гэж байт юм байна шүү дээ. Red Magic
8S Pro 200,000 төгрөгийн 10 шиг худалдаа авалт ирэх юм бичиг эзэн болох боломжтой юм байна. Боо. Гэх мэдчлэн маш олон төрөл байгаа. Аа за болоог би тэгвэл 3-ыг дахиад хэлээд үзье. MomPay хүү багтай. Бид нэр ерөн зээлийн аппликейшн ашиглаад л мөнгө хэрэгтэй болсон байдаг те. Тэгвэл MomPay зээлийн гэрээ шинээр байгуулсан хэрэглэгч дундаасаа сар болгоо 5 хэрэглэгчэд 500,000 төгрөгийн купон бэлгэлж байгаа. За тавд нь виртуал карттай буцаалттай гэнэ. За энэ виртуал картыг ашиглаад Netflix-ийн төлбөр рүү төлөх юм бол харин тийм бид нар юугаа мэдгүй яаж төлөхөө мэдгүй гэж болно шүү дээ. Тэгвэл MomPay картаар ашиглаад төлчих юм бол 40% төлбөрийнхөө 40% буцааж авна. За виртуал карттай PlayStation тэгнэ. За энэ виртуал картаа ашиглаад 30,000 төгрөгнөөс дээшээ худалдан авалт хийх, эсвэл төлбөр төлөлт хийх болгондоо тохиролд оролцох нэг эрх авч байгаа. Тэгээ энэ эрхэндээ MacBook Air, iPad Pro, PlayStation 5 100,000 төгрөгөөс 1 сая хүртэлх төгрөгийн худалдан авалтыг эрхийн бичиг зэрэг маш олон төрлийн бэлэгнүүд ийцэн болох боломжтой юм байна. Тэр манайхан MomPay-г гар утсан дээр татаж суулгаа хаач явсан MomPay-г төлбөрөө хийхэд тахад л болох нь. Хаашдаа энэ чинь бүгдийг нь хийж штэ. Төлбөр төлж гэн, зээл өгч гэн, өөр юу ирэх юм бэ бид нарт. Тэгээд журамшуултаа алдсан. Оо хэлээ. Болж гэн. Аха. Баярлалаа хамтраад жасан MomPay хэлбэр байлаа. За тийм. За. За тэгээд тэр нохоог хэлсэн те. За тэгээд сүултээ нөгөө нэг аав нь бизнес эрхэлдэг хүн чинь ууг нь ус нэг ер нь л бизнесмен хүн өөрөө өөртөө арчаа тавьдаг гэсэн чинь сүулдэ сахал ус нь ургаад нөгөө нэг төрүний Роналд шиг нөгөө хүү гэрих нэг хүнөө төр Роналд шиг юм уха царай мота уурчлсан сахал усэндээ баригдаад түнтэйг төтөлсөн. За эхнэр нь гэрээсээ ер нь гарах дурггүй гэр амьтай хүн байсан бол гэрте байж чадгаа болсон. Хажуудлын баарын точоо л уужидаг. Ерөөсө гэрте байхаар ингээд сэтгэлд айгуу тухгүй байгаад штэ тавгүй тухгүй тийм байгаадсан. За тэгээ эцэст нь бол эднийх байшин газардаг. За энэ аймшигын түүх эхэлсэн 1965 оны Дефогийн фамили гэр бүлээс хоошо Луцин гэр бүл. За тэгээ дээрэс нь Крой Мартерсийн гэр бүл, Онилийн гэр бүл, Вилсний гэр бүл гэд нийтдээ одоо миний мэдхээр 5 гэр бүл байсан байна. Тэгээд 2023 оны 1 сарын 27-ны мэдээ би YouTube-ээс Google-ээс харлаад гисэн чи Амитвиллийн одоо аймшигын байшингийн өмнө нь өнөөдөр 1.5 сая. Тэгээд нөгөө нэг түрүүн би хаягийг хэлээдсэн шүү дээ. Далайн өргөн чөлөөний 112 дугаар байшин энэ хаяг маягийг нөрчилсэн байгаа. Ягаад гэвэл хүмүүс адал явдал дуртай сүнс сонирхдаг хүмүүс ингээд араараасаа очиод байшингийн тав тухыг алдуулад одоо оршин суугчдын ч юм уу тав тухыг алдуулад гэдэг гинэ. Тэгээд бас баг зэргийн засвар орсон билээ. Тэр нөгөө нэг гурвалжин тэгээд хагас дугуй ирмэгтэй нэг муха гурван давхрын цонх байгаа шүү дээ. Тэрхүү цонх байгаа даа шүү дээ. Энэ цонхыг өөрчилсөн билээ. Тэгээд ер нь бол түрүүн удаа лайв дээр гарсан байх энэ байшингийн царай бол яар өөрчлөгдсөн гарсан байгаа. Тийм байна. Өөрчлөлт янзлцсан юм байна л та. Тэгвэл яг энэ багы цонхоор нэгэ таньчих гээд байж тээ. Анхных нь бүр амар өнгөтэй байсан тхүү байшин. Одоо бол бас нэг гэрэлгээтэй айтайхан болсон юм шиг байна. Тийм байна. Тийм байна. Яа сонирхолтой л юм. За тэгээд за гимт хэрэгүүдийн бол хүрэж ирсэн. Тийм. Тэр гэр бүлээ хөөс тэмтэрдэг хүргэн бол хэрэг нь болохоор би хүрэж ирсэн. Аа сүулдэ дараагийнх нь одоо гэр бүлээ шүү 20 итгэн онсон. Тэрийг бол чагийн хүрэж ирсэн. Киног нь яранга хүрэж ирсэн. Одоо өнөөдрийн хувьд бол энд байшингийн үүх түү хаанаасаа үүдэлт ягаад юм сүнс төртэй бол бүсч шүү гэдэг бүр илүү дэлгэрэнгүй хүргэж хүчлээ шүү. Харин тийм байшин надад энэ тийм ер нь энэ нэг заван түүх яаж хэлсэн юм бол энэ үнэхээр сүнс шингэсэн болов гэсэн юм. Миний бодлоор ер нь тэр хинт янз удаа л бол тийм ээ. Тэр нэг муухай юм гэл хүн 24 цагийн дотор 120 хөнгөтж ямар муухай тээ. Нэг өдрийн дотор л зүгээр 24 тайшин би цагт нэггүй юм уу? Тийм юу за мэдгүй юм мэдгүй тийм амар. За тэгээд өөр өвшөө олон түүхүүд ер нь бол маш олон кино түүхүүд бол байгаа. Тэгээд лам хуврах муурган ч гэсэн бас илтгэв янзулж исэн уц муцаар ярь чадахгүй болж исэн хөдлөөг үгүй яасан исэн сүлдтэй хэд хоногийн дараа амиа алдсан барьсан гэд амир амир түүхүүдийн бол бид нар мэдчихэж байгаа хөө. Тэгээ олон зуун жилийн туршид яригддаг юм сүнстэй батлагдсан газар зөндөө байна. Ү байна. Байна. Зөндөө. Маш олон сүнстэй байшин гэдэг ч юм уу тийм сүнстэй. Одоо манай Монгол төсөндөө шүү дээ. Би 4 жил яг Монголын сүнстэй батлагдсан 10 газрыг хүрч ийсэн. Тийм. Тэгэхээр тэнд бол сүнстэй гэдэг нь бүр ингээд батлагдсан газрууд бас байдаг юм билээ. Харин тийм. 1-2 хүнд харагдаад байгаа юм биш. Маш олон хүн ингээд харагдаад яваад байна тий. Тэгэхээр өрхөдө тийм газар байдаг. Тэр гадаадд ч гэсэн байдаг. Би яг удахгүй одоо энэ 3 өдөр болгон гадаадын сүнстэй батлагдсан газар руу тайлгалтшгүй нууц сууд тий. Маш олон юм байдаг юм байна. Тэр болгоныг хүмүүс сонсогчд маань сонирхол болов уу гэдэг хайгаа судлаад ер нь явж илэн ихнээс нь. За тэгээ өнөөдрийн миний хувьд хүргэсэн сүнсэнд эзэн дүүс хүмүүсийн бодит түүх гэдэг нь болохоор би 6 хүртэл хүрглээ. Тэгээ энэс хойш одоо юу вэ?
ахаад ингээд байв. Дахиад ч нэг дугаар гарахаар байлээ. Тэгэхээр Яванда нэг он гараад ч юм ахаад нэг дугаар энэс үргэе гэж бодлоо. Хоёр дахь хэсэг болгоод тийм ээ. Тийм би нөгөө сая нэг юм хэлхээ мартчих сайн нэг түүхтэр энэ нөгөө нэг чөтгөрийн байшин гээд байгаад байгаа шүү дээ. Тэ энэ чөтгөрийн байшингийн тухай түүх кино зөвхөн анх гарч ирсэн 1977 онд бичсэн Джей Энсоны ном байт юм байна л та. Энэ ном төмөрт шатдггүй гинэ. Нэ бас нэг амар ер нь бол кино зураг багийнхан магийнхан тос тохиол амар амар юмнууд иржсэн шүү дээ. Гэхдээ бас энэ амьт үлийн хоорортой тохиол одоо цохиолыг анх биччихсэн 77 оны цохиол нь галч чаддгүй гэсэн. Ямар сони. Харин тийм. Ямар ч үсний гарсаас исминд гарсан л ингэ юу ч болохгүй гарсан л гэсэн. Тийм байна. За баярлалаа өнөөдөр хамт ирсэн сонсогчдоо. Студид хөтлөгч ундрынхаа амийн найруулагчаар төвшин нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар илүү хурдан илүү хэлбэр Payon цахимзэлийн аппликейшн MomPay хэлбэр байлаа. Өргөжлүүлэн та бүхэн маань томчтой шууд нэвтрүүлгийн шинхэн дугаарыг хүлээвэн сонсороо төв байж та. Баярлалаа. Баярлалаа.